амархан гэж удалтан авалт хийх. Та гэртээ сууж байгаад эрдөө 5 минутын дотор л хятадын хамгийн зүүн хойд нутгийн Хэлуизян мужаас 1 кг лувн захиалжуулна. Таны захиалсан лувнг захиалга хүргэгч 48 цагийн дотор авчирад хаалгагч нь тогшно. Ямар хэвтэй? Баян нуурт улстай хамгийн томд тооцогдох хүнсний хэрэглээний наран цэцгийн талбай байхаас гадна дэлхийн хамгийн сайн чанарын цавуулаг өндөртэй улаан буудайн гол үйлдвэрлэлийн бүс билээ. Энэ чухал баян нуурт асар том түүхийн нөөц давуу тал байдаг. Биднийс суралцах ёстой хамгийн гол зүйл бол цахимаар худалдах бараа заавал дэлхийн брэнд байх албагүй. Харин өөрийн хамгийн сайн хийж чаддаг зүйлийг илүү чанартай хийхдээ орлоготой амьдрах боломжийг төрөөс олгож байна. Баян нуур хот болон Дунд Говь аймаг хамтарсан жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн зөвлөгөөн үзэгсэлийн худалдаа энэ 6 дугаар сард Мандал Говь хотод зохион байгуулагдсан. Энэ үеэр Баян нуур хотын удирдлагууд өөрсдийн цахим худалдааны аврах том сүлжээнд Монгол үйлдвэрлэгчдийн бараа бүтээгдэхүүнийг худалдан борлуулах боломжийг олгохоо амласан юм. Ингэснээр манай жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд том боломж нээгдэж байгаа юм аа. За, намайг Цэцэнгуа гэдэг. Би бол Дэнг Хүшэний засгийн газрын гадаад хэрэглэх газрыг ажилладаг аа. За, өнөөдрийн ирсэн бол манай Дэнг Хүшэний цахим худалдааны парк болноо. За, манай энэ цахим худалдаа болохоор манай Дэнг Хүшэний засгийн орноос 85 сая 600 мянган хөрөнгө оруулц энэ цахим худалдааны паркийг байгуулсан. Тэгэд одоо манай энэ Баян нуртын амс хүн бүс орон нутг бол болгон өөрийнхөө одоо энэ цахим худалдааны парктай. Тэгээд голдуу одоо энэ нутгийнхан одоо онцлогтой брэнд бүтээгдэхүүнэн одоо онлайн дэлгүүр тэгэхээр цахим худалдаагаар бүх дэлхий цааслан одоо бүх эртний одоо бүх дэлхий бүх улсдаа яараа ингэж одоо цатгатаа ингэж борлуулдаг юм байна. Хэдийн бол бүр тариалан анслах ад цахим талаар бас нэлээд хөгжсөн. Одоо тэгээд манай энэ Дэнг Хүшэн гэх бол элсэн цөлтэй усны нөөц баялаг. Тим учраас одоо нөгөө элсэн цөлийн одоо бүтээгдэхүүн бас айгүй одоо органик. Тэгээд манай энэ одоо Дэнг Хүшэнд органик суу, органик тарга байдаг. А тэрчлэн бас нөгөө сар мөрийн жагас гэхүү одоо усны бүтээгдэхүүн, тэгээд элсэн цөлийн бүтээгдэхүүн айгүй их байдаг аа. За, манай Дэнг Хүшэний одоо хамгийн нэртэй одоо энэ бүтээгдэхүүн хэм бол манай Хуалайшир гуа гэж хэлж байна. Ягаад тийм ихэл манай энэ Хуалайшир гуа бол манай энэ орон нутгад зөвгцсэн тэмэртэн одоо зөвхөн манай энэ Дэнг Хүшэнд одоо ингэж урах юм бол хамгийн гой амттай. Тэгэхэд сэхэрлэгийн агуулгад шивх байдаг юм нэг тойрын гой гуа байдаг аа. А тахвал босны яри гэсэн энэ жил байвалсэр элсэн цөл дээр бас цаан бодайг тарьж тошилт амжилт хүрсэн. Тэг ер нь тэгээд нөгөө элсэн цөл дээр цаан бодайг тарээд нөгөө одоо усын бүрэн ашглаад тэр усын чуглуулад тэгээд тэр усан тэр захсаан тэжээн. Тэгэд захсаан тэжээгээд нөгөө захсныхын дөх бохирдсан ус байж тээ. Тэр усаан дахид цагаан бодаандаа ашглаад тэгээд бүхэн одоо эргэлттэй ингэж ашгласан юм бас ийм нэг жишээ гэж үзсэн газар байсан юм аа. А ер нь бол одоо нөгөө одоо газар орныг энэ газрыг бүрэн ашиглахын тулд тэгээд одоо энэ усыг бас ашиглаж байгаа. Тэгээд элсэн чөлөө бас ашиглаж байгаа. Ягаад юм бэ? Манай энэ одоо Дэнг Хүшэний улаан бух элсэн чөлөөсөр бүр байгалийн харин цэвэр яасан ч бохор одоо ямар ч бохирдлгүй юм нэг газар байгаа. Тэгээд тэр газарт ургасан одоо бүх цагаан будаа гэх юм бол бүр органик байдаг. Ер нь олоороо элсэн цөл одоо осны зүйлийн материалыг хэрглэж байгаа. Одоо ингээд салныг элсэн цөлийнхэн доор нь тэр материалаа төвсөөд дээр нь тэгээд усаан хийгээд тэгэл дээр нь цагаан будаа тарьж байгаа. Тэгээд усаан дахиж загсан цөхрөндөө ашиглаад тэгэл усаасаа дахиж ингээд дахин хэрэглэж байгаа. Эрэгтэй юм байдаг. Өөр одоо ямар нэгэн асуудал юу гэдэг юм. Бас одоо манай элсэн цөлийн одоо гоё төмс гэсэн айгүй нэртэй. Тэгээд анх энэ супермаркетыг байгуулахаас өмнө асар одоо тариалист өөрийнхөө тарьсан одоо бүтээгдэхүүн одоо машин дээр ацх юм уу тэргэн дээр ацаад тэгээд зах зээл дээр борлуулдаг. Тэгээд энэ суп одоо цахим худалдааны паркийг нээснээс хойш одоо тариалист ер нь бол гэрээсээ гарах шаардлагагүй. Тэгээд одоо энэ худалдааны газраас нь одоо захиалгаар би өнөөдөр төмс авах шаардлагатай байна гэх юм бол одоо тэгэхэд тариалистын өргөтнө очоод шууд одоо
төдгүүрийн аваад тэгэл энэ одоо дэлгүүрээр одоо энэ цахим хөдөлгөөгөөр бүх ус даяараар ингэж зарахдах боломжтой болсон. Тийм учраас одоо тарэлстийн одоо орлого ч гэсэн нэмэгдсэн. А яагаад юм бэ гэхэд бас зарим тарэлст уулдаа бас нөгөө газар төрөөсөлч өөрийнхөө юм одоо борлуулах гэж борлуулалтын газар төрөөслөн тэгэхүүл бас нэг машин унаагаар нь төөн. Тийм учраас бас одоо гарлага ихтэй. Тэг одоо бүр гэртэн суугаад захиалаг хүлээвэл болсон. Одоо засгийн орноос ингэж энэ тарэлстийн төвдгүүний борлуулахад юм хүчэр байдлыг одоо ингэ тохиолдсон тэр үед нь тэгээд одоо энэ супермарк одоогүй одоо энэ цахим хөдөлгөөгөөр ингэж төвдгүүний ингэж зар бүрэн одоо дүгэм болно гэд тэгээд энэ талаар бас манай засгийн орноос ингэж бүх сценаар бас ингэж ухаалаг хийсэн. За тэгэл энэ цахим хөдөлгөөнд хэрэв үүрийнхэн тарьсан төвдгүүнөө одоо зарах борлуулах юм санаатай хүн байсаар тэгэхэд манай энэ супермаркет ирж яасан юм боловсролын одоо энэ газар одоо жан сургаалт авч олно. Тэгээд манай дэн хөшөнд болохоор нийт одоо 43 удаа одоо ийм жан сургаалт хийсэн. Тэгээд нийт 4551 хүн одоо энэ сургалтанд суусан байна. Тэгээд энэ сургалтаар дамжаад өөрийнхөө бүтээгдэхүүн хэрхэн борлуулах тий а тэгвэл одоо энэ бүтээгдэхүүн бас нэг тусгай нэг бүтээгдэхүүний ингээд гэрэл зураг авахлах газар байгаа. Хэрхэн одоо бүтээгдэхүүнээ ингээд сайхан хамгийн гой хам байдлаар ингээд одоо зураг дүрсээр нь одоо ингээд интернетээр дамжин олон улсдаа яард одоо ингээд борлуулагдахаар ингээд ажиллаж байгаа. Улсын ард иргэдийн амьдрал одоо өдөр өрхөд дээшилж байгаа. Тэгэхээр амьдрал нь одоо яахан яг усны яахан чинэлэг сайн болоход бас хүн ер нь бол эрүүл мэндийн талаар бас айгүй хичээж ажилладаг. Тэгээд ер нь бол одоо надад авч хэлэх юм бол би бас ингээд чанарын заавал над нэгдүгээр байх хэрэгтэй. Дахиул бас гадар дүрс нь одоо гоё өгөхөд харанхуйтаа бас авах сонирхолтой тийм эстэй. Тийм учраас одоо одоо энэ одоо энэ цахим хөдөлгөөний паркт бас тусгай нэг юм нэг төв байгаа. Одоо энэ бай бүхий төвдгөнд ингээд гэрэл зураг авч юг савлах энэ талаар бүр зохицуулсан юм нэг төв байгаа. Тэгээд одоо ардын иргэд яг одоо амьдрал сайжирсан болохоор бас ер нь бас бүх талаараас ингээд шаарддаг болсон байна. Анх одоо ер нь өсөр тэлэнц зөвхөн одоо газраас ингээд ухац авсан одоо тэрэн луун төмсөн гэж шууд ингээд тэргэн дээр ачаад машин дээр ачаад ингээд зардаг байхгүй юу. Одоо бүр энэ сайхан савлаад бүр цэвэр бөхөртлгүй одоо юм төдгөн болсон. Тэгээ хүнөөс бас одоо энэ талаар улам анхаарал татдаг болсон байна.